наша хара. Чини бе як асим бра. Гидран як наша тэмүлчо ха. Тэр янзин хра. Худлай шахад өргөрэ бүргэддэг худагч нь цааша. Hi guys. Дээмэр утсан дуучлаарэ. Өрд би нүгүнэд хичээл хэсцэн. Хичээл чихтэй болоод гэсэн чинь тэрийг дагаад ажил хүртлээ. Амир их болж малцсан. Тэгээд бүр цагаад цогцолж чаддгүй. Тэгээд одоо нэг юм гайгүй. За ингэвэл нэг энэ өдөр би цагтаа ингэж юм болоод болчих юм байна даа гэдэг юм гаргаж ирээд. Тэгтээ одоо ер нь тэгээд одоо өнөртөө нэг удаа бичлэг бол хийж байна за. Йоо, өрд камер харж ирэхгүй юм чинь одоо сандраад байна уу та? За за, тэр яг хөө тэгээ өнөөдөр хэдүүлээ. Эсэп прокиг ирнэ. Копирайт асуудал үүсэх болохоор яах аа? Милийн хэд тасдагдаж орох аа шүү. За. Тэгээ тийм ээ. За. Эсэп проки буюу Flacon 1988 онд 10 сарын 3-нд Harlem, New York-д төрсэн байна. За, тэгээд Флаков, яа Флаков гэж дууддаг вэ гэхээр энэ хан харгалээ Францаар ч гэлөө. Skinny гэсэн утгатай юм билээ л дээ. Skinny гэсэн утгатай юм байт юм билээ. Тэгээд Asap Mopin гишүүн тий. Угсаа Asap Mop гэдэг танаас гарч ирчихсэн. Тэгээ нэг юм би ингээм амар гарсан 3 альбомтай. Угсаа өөр альбом хийгээчгүй л дээ. Тэгтээ 3 гэж тоор надад амар бага санагцсан. Тэгээд 42 single-тэй нэг mixtape-тэй. Тэгээд гол онцлог нь гэх юм бол үүштэй East Coast The Resolved гэж ярьдаг шүү дээ. Хоёрыг ингэж хослуулж хийдгээрээ. Software-н hip-hop хоёрыг ингэж хослуулж хийдгээрээ амар юу юм л л дээ. Угаасаа харьлах бүр гол тип юм л л дээ. Яагаад гэхээр East Coast ч нугаасаа яадаг шүү дээ. Энэ жоохон цагийн жаам шиг тий. Нэг тийм бүжиглэх vibe өгдөг үг юм. Тэм зүгээр ингэж бодол сонсох юутай гэдэг шүү дээ. Type-тэй. Тэгсэн чинь Southern Stories of ч юм болохоор зүр club юу club баг үсчихсэн тий. Бүжиглэх type-тэй тэгж тийм байдаг. Тэснээ тэр хоёр ингэж хоёул ингэ нөхцөлчтэй шүү дээ амир зүгэн. Тэр нь бас гол яг unique байлгадаг юм юм болов. Тэгээд хамгийн анх нэг Brainleach гэж үүдэж штэ. Brainleach тэрний Polygrounds дүүдэд дуваах бичүүлжсэн. Тэр чи ямар д байла? Fucking problem чивлээ. За ямар ч дэр авцаа шүү зэрэг өндөр. Тэгээ ямар ч нэг дуун дээрээ дуулдаг нь гэвэл drag дуулдаг тэг үс ойлгомжтой. Тэг have fun тийм moral бас дуулдаг тийм moral issue дуулдаг. Тэгээд тэгээ угаасаа амар зүүн сэтгэлтэй. Тийм авангард юм уу юу гэдэг. Fashion killer тэг. Угаасаа миний яг харилж дурласан угаасаа амар царилэгтэй. Тэгээ царилэг угаасаа амар их цантай, амар ухаантай. Тэгээд гол юм нь бас амар secretly тэг. Амар secretly тийм. Одоо тэгэл ингээл аав байгаа л дайрын issue юм шүү гэлтэй. Нөгөө хин шиг Kendrick шиг дуулж байлаа шүү дээ. Тэгэчгүй бүр ингээд аав байс болсон юм уу? Яац юм бэ? Ийц юм бэ гэдэг бид нар бүр ингээд яач вэ чөө гэл ингээд ухчихж олч мэдхгүй л бол өөрөө юус юм хүмүүс зарлалтаггүй аим. Тэр Rihanna-г нөхөр. Тэгээд юм байна. Одоо хөтөллөө. Ямар дуун дээр нь хийх вэ? За тэгвэл хөтөллөө Бабушка бай сонсцооё. Цагдаа нарыг нуу нэг гахаатай зүрлцэн чдэг насан тий. Яагаад гэх юм бол нэрээ бодоодсон ч. They call me FLACKO and don't play no about my place. Big potato on that Drake of new bandana on my face. Ain't no stains up on my drapes. Squeaky clean. Fuck you say. Peep the teeth no dentures please. Princess cuz no dentures. Яа энэ стилийг л харчих заяа бүр нэг шар банда манда тий. Бас тийм баг шүү. Please say cheese for the cameras. Hey cheese for the dancers. Been cheese and say
Яа юм цагдаан дээр гэхдээ бүр амар юу заяа. Бүтлгүй яа. Scarface чи нэг хар тэмбих зараад байдаг нэг нөхөр байдаг зүгтэй тий. Тэсний нэг эмхтэй явж яагаад сууж муу тэсэнд яа тэр Scarface яваа чи хөөх юм бил л штэ тэр лилпун байло. Чи амар Scarface авгаа юу л гэсэн. Fuin дүр төрхий хараачтай бүр амар чандртай дүрслэл байгаацтэй. Яаж ингэж өнг мөнгө тавьсан юм бэлээ те бас гэрэлтүүлэг юм болов. Яаж ингэж чандртай видео хийх вэ? Юксэн байсан байсаа. No pistol poppers and prostitutes, car scammers and the Prada boosters, low top, yeah, the powder blue ones. Bank robbers take the lot. Bank robbers гэж чинь. Аа энэ дүрийг хэлээд байгаа юм уу? Scarface гэж дүрийг хэлээд байгаа юм шүү те. За тэмдэггүй. Аа bank robbers аа юм. Robert to her, power to you, hallelujah, but pray to God. I would like to Civil defense officials in Cumberland have told newsmen that murder victims show evidence. Word is your Scarface. I would like to dedicate to the scar on my face. In the stars of the globe. The word is your Scarface. That's excessive money, power. That's excessive money, problems. That's expected marijuana, ass and breasts, pearls and diamonds. That's excessive money, power. That's excessive money, problems. That's expected marijuana, ass and breasts. Сүлдэ мис заслын юмж олчдаг нацсан тий. Яа нөгөө нэг гаханада гахаа махалгаа нас. Shit. Тэг өөрийнхөө махаа гэдэг нэс тээ. Тэг гаханад ихтэй угаасаа ер нь жоохон бэлэр гэмтэй гэсэн. Ус хөрөн хөхтэй идчихдэг юм шүү тэг. Тэгээд тэр чаг тийм заяа юм ярмаргүй шүү. Тэгээ манай эсэ проки манай цагт чинь бас одоо ер нь хипхопынхонда брэнд нөлөө бүхий болсон юм лээ штэ. Төөр ингээд бүндээ ингээд олзаж хахад эсэ проки ирэнгүүт ингээд юм ирэнгүүт бүгдээ ингээд чимээгөө хөндлөөдтэй ингээд харж сонсч мастаг болч малцсан бэлээ. Тэгээ угсаа миний би бүр нэг ах амар олон хүмүүс сонсдог хэрнээ бүр яг нэг юм ингээд крашлж хайрлж бүр ингэ шүтэж сонсож үзээгүй байжгаад эсэпроки сонссон ч би бүр ингэ эсэпроки би бүр хамгийн анх тэгж амир айдл болгож байсан юм бүр ингэ тэгж сонсдог штэ you know what I mean яг тэгж сонссэн тэгээ дараа нь тайлэр бас байхгүй би энэ хоёрыг аль хэвэл хайрлж байгаа тэгтээ бас амир
цариалаг болохоор нь тэр юм болов. За тэгээ дараагийн бичлэгээр уулзцагаая. Тэгээ дараагийн бичлэгээр хэнийг хэлэх үү? Коммент дээр бичээрэй. Лайк дараад, subscribe дараад үзээрэй.